За энэ новац цахим бодлогын байнгын хорооны гишүүд харилцан тоо мэдээллийн технологийн газарт ажиллалаа. Өнгөрсөн хугацаанд цахим шилжилт гэж ярьсан ярьсаар эрэхтэй гадаад хотуудын цах үйлчлэлд хийсэн олон програм хангамжууд хоорондоо уялддаггүй. Мөн мэдээлэл солилцдаггүй, чанаргүй ажил болсон гэж тус байнгын хорооны даргын зүгээс дүгнэж байгаа юм. За ийм учраас цахим шилжилтийг урагш нь ахиулах төрийн үйлчлэгийг иргэдэд хүн сурталчилгүйгээр хүргэх, мөн мэдээллийн аюулгүй байдлыг хамгаалахад за хууль эрх зүйн орчныг сайжруулах чиглэлд анхаарч ажиллана гэдгийг хэллээ. Төрийн даргын захимжаар нийтийн мэдээллийн хууль буюу төрийн цахим засаглалын эрхтэн зохицуулалтыг боловсруулах гэж хэлээ. Хувь хүний мэдээлэл буюу иргэн хувь хүн өөрийн нууцыг хэрхэн хамгаалсан, төр өөрөө иргэдийнхээ мэдээллийн нууцыг хэрхэн хамгаалсан гэдэг эрхтэн зохицуулалтыг. Дээрэс нь энэ цахим шилжилтийг хийхэд хамгийн зүй ёсоор одоо хийх шаардлагатай буюу тоон гарын үсэг, дижитал гарын үсэг одоо байгаа шүү дээ, цахим гарын үсэг. Бид энэ хуулаа өнгөрсөн хугацаанд хэрэгжүүлсэн 38,000 тон гарын үсгийг амьдралдаа хэрэгжүүлсэн байдаг. Тэгэхээр нэг удаа иргэддээ тон гарын үсгийг олгоё. Тэгээ бүгдээрээ тон гарын үсгтэй болоод ихлэхээр гар утасны сим картаараа эсвэл одооний тусдаа төхөөрөмжөөр тон гарын үсгээрээ ингээд баталгаажуулт хий гэдэг нь явагдаж байна. За тэгээ ингэж чадах юм бол цахим шилжилт өрнөн. Үүний ард хамгийн том хөндлөлтөх сэдв бол мэдээллийн аюулгүй байдал. Ноо сайбер секьюрити байдлыг төр өөрөө бүтэ хамгаалах мэдээллийн аюулгүй байдлын төв шинээр бий болгож хиймэл оюунаар орчин үеийн дэвшилтэт технологиор иргэдийнхээ мэдээллийг дээрэс нь төр өөрөө төрийнхөө мэдээллийг хадгалах, хамгаалах чиг үүргүүдээ салгаж ингэж одоо дөрвөн багц хоёр батлах гэдэг ийм одоо чухал цаг үе өрнөжээ. Тийм учраас манай өнөөдрийн харилцаа болон мэдээллийн технологийн газар засгийн газрын зүгээс энэ 11.1 олон нийтийн харилцаа үеийг төрийн үйлчлэгийг иргэдэд өргөд гомдлын шийдвэр механизмыг нээлттэй болгож эхэлсэн. Одоо ингээ 11.4 хандж байгаа өргөж гомдлуудыг хүлээж аваад хиймэл оюунаар категори ангил үүсгээд хувааж хуваарлж засгийн газрын гишүүд халуун салбарын шалтнууд 11.1-ээр ингэж өргөд гомдол шийдвэрлэх тусдаа цагийн хуваарьтаа болж хэрж байна. За тэгээд энэ мэдээллийн төвдөр хүрэлцээснээр ийм Монголиорог нэвтрүүлдэг ийм Wi-Fi орчин бий болгож байна. Үүнээс дамжаад бид нэр аймагуудаар олон нийтийн харилцаа төвүүдийг байгуулад тэгээд одоо нэг Монголи аппликейшн дээр суурилаад цахим шилжилтийн тухайн байгуулсан. Одоо ямар мэдээлэл нээлттэй байх юм? Ямар мэдээлэл хязгаартай байх, ямар мэдээлэл хаалттай байх юм бэ гэдэг мэдээллүүдийг ангилж байгаа нийтийн мэдээллийн хуулиар. Тэгэхээр маш ойлгомжтой болно. Ямар мэдээлэл хаалттай юм? Ямар нээлттэй юм? Ямар нь хязгаартай юм? Тэгээд иргэд маш энэ талаар маш бүрэн дүр ойлголттой болж ирсэн. За тэгээ үүний дараа бол цахимаар авсан чихэн цаасаар ямар баримтууд нь хэрэгтэй, 100% цахимаар ямар одоо баримт баталгаануудыг хэрэгжүүлж болох юм гэдэг ангилууд гараад ирнэ. Тэгээ өөр нь цаашлаа одоо Эстон улс гэхэд цахим шилжилт хийсэн 1,000,000 хүнтэй хад жаргалын индексээр дэлхийд 5-т явж байгаа улс биш. Тэнд бол бухимдал алга, стресс алга, иргэдийн тайван амар амгалан байна. Гэрээсээ бүх төрөө үлхий авч чинь яг үүн шиг манай улс 100 хүн амтай төр нь хүн цолтгүй иргэдэд үйлчлэгээ ил тод үзүүлдэг ийм улс орон болох болцоо бол манай улс бүрэн байгаа. Үүний эхлэлийг бол бид бас тавьж намрын чуулганы энэ хуулийг батлан гарснараа ийм Монголиа гэдэг энэ аппликейшн платформ маш одоо үр дүнтэй хэрэгжиж байна. Тэгээ үүнийг урагшлуулахын тулд яах вэ гэхээр нэгт одоо мэдээлэл аюулгүй байдлын хувьд тэр дундаа кибер аюулгүй байдлын хуулийг гаргах шаардлагыг олоосан байгуулалт өгж байгаа. Тэгээд маш их цаг алдсан. Тэгээд яагаад ингэж цаг алдсан өдөө өрсөн гэхээр мэдээллийг хадгалах, хамгаалах чиг үүргийг нэг байгууллага гүйцэтгэдэг байж. Тэр үндэсний дата төв гэдэг байгууллагыг засгийн газрын тогтоолоор байгуулад тэгээд мэдээллийг хадгалах, хамгаалах чиг үүргийг хуваарлцсан. Цагнуулын байгууллага бол төрийн нөгөө систем серверийг ерөнхийд нь аюулгүй байдлыг хамгаалж байгаа мөртлөө нийтд нь төрийн үйлчилгээ боо иргэдийн мэдээллийг авж байгаа байж, түүнийг бүтэн хамгаалах энэ нэгэн зохицуулт байгаагүй. Тэр үндэсний дата төв бол төрийн үйлчилгээг явуулах хадгалах чиг үүргийг нь тэнд даатгаад үүнийг нь хүндлэнгээс хамгаалах буюу мэдээллийн аюулгүй байдлыг хамгаалах кибер орчинд ирж байгаа халдлагаас сэргийлэх үндэсний төв гэдэг одоо яг энэ сорт төв гэдэг нэрлээд байгаа олон улсад байдаг энэ сорт төвийг бид байгуулад тэгээд энэ зөрчилтөд тэмцдэг кибер халдлагатай тэмцдэг энэ төвөрөө дамжуулаад бид нар орчин үеийн дэвшилтэт технологи суурилсан одоо шинэ програм хангамжуудыг нэвтрүүлж хэлсэн ба төсөв мөн нэмэгдүүлж
шаардлага бол зөвсөр үүсэж байгаа. А магадгүй энэ жишээ нь одоо төрийн байгууллагууд ихэд ядчил өөрсдийнхөө авж байгаа програмууд нь нөгөө лиценз واخхгүй, макрак гэж ярьдагтэй хурамч. Ийм байгаад ихэд бид хамгаалж чадахгүй шээ. Дээрээс нь төрийн энэ имейл үү хамгаалах хэрэгтэй байдаг. Энд төсөн мөнгөө бид нэр сайн тавьж өгдөггүй. Тэ нөгөө програм хангамж хэсрүүлж лицензийн төлбөр тэд ихээр ингээ их хурлаар ороод ирэхээр байшин барилгатайгаа андуураад наача өндөр төсөв байна гэж буцаачдаг. Эцэстээ сохирлыг тооцсон. Хэрвээ мэдээллийн аюул байдал алдагдвал яах вэ? Одоо дэлхийд дээр хамгийн үнэтэй баялаг бол дата болсон байна. За цахим засаглалын хувьд бол бид нэр төрийн цахим үйлчлэлтэй цахим шилжилтээс гадна иргэдийн оролцоо цахимаар илүү нэмэгдүүлдэг байх энэ асуудлыг заавал авах хэрэгтэй гэж үзэж байгаа. За мэдээж энэ хамгийн чухал зүйл бол хууль эрх зүйн орчин энэ цахим үйлчлэлийг да одоо дэмж экосистем болсон хууль эрх зүйн орчин маань хийх ёстой. Энэ дээр ч одоо манай дөрөв хууль хамгийн том үүрэг гүйцэтгэхээр байгаа. За технологийн хувьд бол бид нэр хатууд бүтцүүдийг маш сайн үүсгэж өгөх хэрэгтэй. Өнөөдөр бол цүлжээ дата төв байгаа. Бид нэрт бол хиймэл дагуул байхгүй. За зөөлөн дэд бүтцийн хувьд бол бид нэр шинэ үеийн технологиуд буюу IoT те хиймэл оюун ухаан, big data их хөгжил 5G-г одоо нэвтрүүлээд ашиглах хэрэгтэй гэж үзэж байна. За мэдээллийн аюулгүй байдлын эрсдэлтэй 5 орны нэгт манай улс бичигддэг учраас энэ чиглэлээр хийх ажил хонлон байгаа гэдгийг энэ үеэр онцолж байна. Мөн засгийн газраас намрын чуулганаар цахим хөгжлийн яам байгуулах сандыг улсын хурлд өргөн мэдүүлэх талаараа энэ үеэр дурдлаа.